хямрал нүүрлжээ. Энэ төрийн хямрал маань айл өрхийн хямрал, иргэдийн хямрал, аж ахуйн нэгжийн хямрал, эцсийн одоо хүм болгоны хямрал одоо бид үтэн сэтгэл санааны хямрал болсон байна. Эндээс Монгол ардын намыг гаргаж чадна гэж бид найд итгэж байгаа. Монгол ардын нам энэ удаагийн сонгуульд орсон мөрийн хөтөлбөр боловсруулсан. А бид урд нь чадаж байсан цаашдаас чадна гэдэг хэлье. Ингээд энд төрийн хуулийг хэрэгждэг, төрийн бодлого тодорхой байдаг, төрийн бодлого тогтвортой хэрэгждэг, төрийн алба агш нь хоёргоос тэлхэрэ төрдөө зүтгэдэг, иргэдтэй ээлтэй ойрхон байдаг ийм одоо засаглалыг бий болгоно. Бид хамтдаа иргэдэд ядуурлаас, эх орноо өрнөөс, эдийн засгийн хямралаас гаргаж чадна гэдэг таавандаа хэлье. Ингээд анхаарал тавьсан байлаа. Хүмүүс тийм ихэл төрж эхэлж ирсэн ч болох юм байна. Манайх нэрээ боломжтой байд юм байна. Хөгжиж болох юм байна. Тэгээ дөрөвхөн жилийн дотор 18 хөгжөөсөө хувийг 0 болгоцсон. Хөгжлийн төлөөх төрийн бодлого хаачих. Бас төрийн нэг нам. Тэгээ эрх баригчид нар ноёлсон ийм л дөрөвөн жил болчлоо. Ардчлал шудраг ус хаан байна. Өнөөдөр нөгөө төрийн албыг төрлийн алба болгоцсон. Төрийн алба төрлийн алба боллоо. Ерөнхийдөө намын даргаийн үрээ өгнө. Хууль ямар хамаатай юм бэ гэдэг юм өгдөө болсон. Хам хаас хууль мөрддөг. Хуулийн засаглал хаан гээдэг. Яг иргэдэг үйлчлдэг биш, хяндгал ийм болчоод дарангуйлагч төр болчоод. Энийг л бид нар одоо өөрчлөх ёстой гэж бодод байна л дээ. Хүн өөрснийхөө төлөө ажиллаж байгаа. Улс төрийн ёс зүй хаачих. Бодлого хэрэгжүүлж байгаа дарга нь тис хүнл юм. Одоо ингээд дөрв биш, таван тиш хараад ингэсэн байж байгаа. Монгол төрийн нэгдмэл чанар хаачих.